сошиал сүлжээгээр яригадаад байгаа мини грип юм маань бол яг Монгол улсын эмийн бүртгэлд бол мини грип П гэдэг нэрээр 1997 онд бол анх бол бүртгэгдсэн. Одоо өнөөг хүртэл бол бүртгэл нь хүчинтэй эмийн манай Монгол улсын эмчилгээнд бол хэрэглэгдээд явж байгаа ийм юм байгаа. За ерөнхийдөө бол энэ эмийн маань найрлага нь бол одоо яг энэ хилээд байгаачлан аспирин буюу ацетил салицилын хүчил глициныг бол агуулаагүй. За Монгол улсын эмийн бүртгэл бүртгэгдсэн мини грип пен парацетамол 125 мг тунг бол юм агуулсан бэлтгэл байгаа. Ерөнхийдөө хүүхдэд хэрэглэх зорилттой юм бэлтгэл байгаа. За тэгээ парацетамол маань өөрөө бол ерөнхийдөө халуун буруулах, өвдөлт намдах юм үйлдэлтэй юм байгаа. Тэгээд ерөнхийдөө хүүхдийн нөгөө халуун боруулах зорилгоор бол ихэвчлэн практикт хэрэглэгдэж байгаа юм байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ эмийн хэрэглээг ингээд аваад үзвэл энэ одоо 20 жилийн хугацаанд ч гэдэг юм уу ерөнхийдөө яг тус эмтэй холбоотойгоор бол нэг ноцтой гаж нөлөө илэрсэн юм мэдээлэл бол аль биесээр бол байхгүй. За тэгвэл яг уу эм болгон бол гаж нөлөөтэй байдаг. Тэгэхээр гол нь эмийнхаа тунг баримтлаад зөв зохистой хэрэглэх бол шаардлагатай юм аа. Эцэг эхчүүдэд анхааруулж хэлэхэд аспирин буюу ацетил салицил агуулсан эмийг бол 12-оос доош насны хүүхдэд бол огт хэрэглэхгүй. Тэгээд үүнтэй холбоотойгоор манай Монгол улсад бол 12-оос доош насны хүүхдэд хэрэглэх залттай аспирин агуулсан эмийг бол бүртгэдэггүй. Тийм болохоор та бүхэн бас хэрэглэж байгаа эмийнхаа найрлагыг нэг харж үзээрэй. Хэрэглэх залттай танилцж ийж эмээ хэрэглэж байгаарай.